Hey yo, юу хийсэн guys? TJ байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ пасмофобиага үргэлжлүүлэн тоглох болно. Тэгээд өмнөх бичлэгүүд эхнийхээ найлын ах дээр, хоёр дахь нь Казуг ах дээр орсон байгаа. Болохоор доорх линкээр description шалгаад линкээр ороод өмнөх хоёр эпизодыг үзээд тэгээд энэ тоглоом мэдгүй хальт мэдлэг аваад тэгээд мэддэг бол тэгээд хэдүүлээ үргэлжлүүлээ тоглох болно. За тэгээд ямар ч гэсэн доорх линк дээр ороод үзээрэй. Тэгээд харин өмнөх бичлэгүүд үзсэн бол өнөөдрийнхөө пасмофобиагийн сонирхолтой нэг аимшиг хэмжлэр үгэ. Орцгой. Яг та ингээд хэдүүлээ тоглоом руу орсон байна. Тэгээд өнөөдөр миний өрөөнөөс гарцгаая. Энэ бол миний мухар байна манай хоёр. Манай хоёр. Халуу. Оо хин бэ? Юу хэнийг алнаа гэснэ нөгөө тийм димэж чи. Намайг ялах гэдэг. Өөмө. Юу ээ? Дүү наалтаа маллаа ч гэж ёо. За. Я юу ярьсан сочтой таарч. Тэгээд өнөөдөр бид нэр энэ Discord Maker-с ярихгүй. Энэ юу ийг там. Өө тэнд бүмг авахчлаа. За ёо. За за ямар бид нар Discord өнөөдөр ярихгүй Game Voice-ороо бүгд төр ярьж байгаа. Тэгээд Discord ярихаар нэгэн төрлийн чит юм шиг санагдсан. Тэгээд нөгөө нэг ингээд холдох юм бол бидний яриа багасаа. Тэгээд хоорондоо ингээд яриад бид нар хоорондоо чанга ярих юм бол нөгөө сүнс нь бидний сонсдог ч илүү нэг тийм их юм байд юм лээ. Тийм болохоор Discord-ороо ярихаас татгалзаад. What the fuck? Юу болоод байна вэ? Уко яг оруулна би заяа. Бүр сайнийг хэсгэ чи би тамнал юм заяа. Сайнийг хэсгэ чи би тамнал юм. Так тэгээд юуруу орох уу та? Тоглоом руу орох уу та? Би тэг хүмүүст Discord-оор энэ хоног юу яд гэсэнтэй одоо бид нар ингээ хоорондоо ярьж байгаа чанга ман гэрхэр сүнсэн сонсдог монстог гэдэл үү? Хин бэ гэж. Хин бэ. За high school. За high school гээд нэг амар том сургуулиар тоглоно гэсэн. Би бол тоглож үзээгүй те. Difficulty нь болохоор intermediate гэдэг нас бид нар хуучин тоглож байгаас арай жаахан хэцүү. Бидтэй intermediate гэдэг чинь. За тэгээд equipment list-ийн болохоор ээлнах зохицуулж хойл гэдэг. Ээлнах бол 40 level те. Өдөр шүнгүү тоглож байгаа. 24-7 тоглож байгаа. Би бол ээлнахын level-ийг 10 дах байгаа 4 level те. Өдөр шүнжин тоглохгүй байгаа. 7 хоногта нэг л одоо тоглож байгаа. За тэгээд нэг иймэрхүү тэгээд яг дундаа кас авах 7 левелтэй ингээд имэл байна. За тэгээд бидний өмнө ашигладаг байсан юмнуудаас tripod гэдэг юмыг бид нар бий бол ашиглаж үзээгүй. Motion sensor-ыг ашиглаж үзээгүй, sound sensor-ыг ашиглаж үзээгүй. За thermometer-ыг мэднэ. Sanity pulse-ыг ашиглаж үзээгүй, ghost writing book-ыг мэднэ. Иймэрхүү өмнө шинээр нэмэгдсэн байна. Okay. How much do you have money? Тэгэхээр spirit box. Baby. Би явлаа. Би явлаа. Энэ тийм юу болоод байгаа би ойлгохгүй. Би явлаа. Хаалга. Наа ширээд энэ. Хаалга. Йоо, яа нөх хай нэт. Йоо, яа нэр би. За болио. За наа тоо наа бай чи. Тэгээд тараа. Тэгээд тараа. Цаг хэлсэн. За энэ нар та watch what you are saying the ghost are listening гэж аахгүй. Тэгэхээр Discord-оор бид нар яриадах юм бол game маань бидний voice-ийг voice шиг. Voice-ийг сонсохгүй тийм болохоор энэ бол kind of cheat гэсэн юм байна. Hello. Энэ барыг сүнсэн танаас айхаар шүү. Йоо энэ map юм уу? Шаттай. Йоо, энэ арель том арель хүрүүт юм шүү. Дөнгөж нэг давхар нь. За, чич. Хөшин тэгэд юу юу? Оо, одоо нэг л өрөөнд л сүнс угаастай тий. Хэдүүлээ термометр ганцхныг авсан да. What the fuck? Та нар юм нэмээгүй юу? Гэ би л аа юу ч хүрээгүй. Таныг бүгд энэ л тогтцолцсон байх гэж хэвчээ. Чи чи. За, зүгээр зүгээр. Термометр ганцхан. Угаасаа хоёр салж явахгүй шүү дээ. За энэ юу энэ заяа одоо тэр 2 минут гэдэг чинь шүү дээ зүүн чи хар баруун чи хар баруун чи хэрэг
тэнийг. Парамт. Эй. Эй. Энэ 2 минут бол save time заяа. За, 2 минут нэтер сүнс яах ч гэж чамаа оролдох ч гэв. Тихэн дээр ч амсалах ч гэв. За, за. А тэгээд гэхдээ энэ энэ сургууль руу хөдөлөө ороод дөнгөж ихний коридороо явж байгаа шатар гарч ирэл 2:30 дуусчихсан заяа. Ийм лүзрэхтэй ийм уугаа гордно уу? За өнөөдөр бид нар дөрөв даалгавар байгаа. Тэгээ нэгдүгээр даалгавар нь болохоор ямар сүнсийг бол ямар сүнстэй ингээд учир зүг олох гэдэг юм бэ? Ямар сүнсээ тодорхойлно. Хоёрт нь болохоор Crufax гэдэг нь одоо энэ Христийн энэ юг загалмайг ашиглаад сүнснээс хамгаална гэж байна. Өөрөө. Тэгээд дараа нь болохоор заваа ус. Синкин дотор байгаа заваа усны зургийг авах гинэв. За тэгээд дөрөвт нь болохоор 10 Celsius 10 хэмээс доош байгаа өрөөг олоорой гэж. Ер нь бол амар амархан easy дөрөв даалгавар байна. Prevent the ghost from the hunting with the crucifix гэдэг л гэсэн. Easy. Энэ crucifix хамгийн хэцүү. Та 40 level-тэй сте. Чи сүнсийг та 40 level-тэй сте. 40 level-тэй ч гэсэн энчээр. 40 level-тэй. Зүгээр тоо. 40 level-тэй би дөрөв level-тэй. 40 дөрөв чиг. Сүнсийг гаргаж ир. Ой, сүнсийг гаргаж ирэн заяа дуудаад. Ноо ятаа. Уурлуулна. Гаргаж ирнэ. Нөгөөдхөө чи дагуулж гүүн. Наашир гээд. Тэгэнгүүтээ crucifix дээр чинь яг онч гэлэхгүй бол чи үхэх магадлал 102%. Оо ядрага 102 гэсэн үгтэй. За тэгсэн чинь за ингээд I have done some interesting looks like the ghost is named Donald Jones гэнэ. За Donald Jones гэдэм байна. Тэгээ ghost also Donald Biden. Балаарад. Тэгээд бүх хүмүүс яадаг гэнэ. Заавал ганцаар явах шаардлагагүй юм байна. Бүх хүмүүс respond хийн. Тэгээд you should able ингээд нэрийн дуудаад ингээд уурлуулж болно. Тэгээ make sure refer. Окей. За бүгд нь бол яг л байдгаа. Ка яачаа бэ? Нэр юу нүдэн мартахгүй тул зургийг автангууд ийлхээ. Оо 40 левелтэй хүн шаал өөр юм оо. За бэчи би юм авчих инда. За тойрыг авах юм гэх юм бол юу явчих камер аваад. Би нэг камер авсан. Аха. Дифтер. За энэ чэнс нэг strong flashlight би бол нэг илээ авчихсантай тийж ээ. Энийг авах. Би strong flashlight авцаалцаа. Би ялхах. 3-аас илүү авч болдгоо те. Тэг. Би 3-аас илүү мап барах юм. А тэгээд энэ юу юм? Крос. Наач ирэх үү? Одоо энэ дээр ашиглахгүй юм байна. Энэ юу юм? А. Наач на саунд сенсор. А хашин дуу гаргавал тэр нь яд юм уу? Илрүүл. Тац. Өөр. Энэ яд ээ. Видео камера аваад. Вичээр над мишн сенсор нь болохоор юу яана? Аа, хөдөлгөөм илэр хөдөлгөө. Окей. Эс энэ юг авахгүй юм уу? Энэ нэг камерыг юу юу таага. За надад флашлайт байна. Флашлайт, дэвтэр тэгээд видео камера. Окей. Касаж юу байна? What in the цаанасаа камер тайм уу? Тий, ихдээ энд нэг юм харагдахгүй. Ноошгүй. Хэрэггүй. Надад ганцхан лайт л байгаа. A few moments later. Өшин инстанци ахс тай. Наагач чиний дүүлээ шүү сүнстэй ярина. Сүнстэй ярих болохгүй. Зөөц, зөөц түүл let's go. Ни хав, ни хав мауш. Чао шман. Юу ята сүнс юм уу? Затигт гайс юу ята шүү. Өөр чинь ингээ флаш лайт байгаа юм чинь. Өөр айтем гаргаж ир. Өөр айтемнууд гаргаад ир дээ. Одоо ти үсгээд. Оо, оо, юу хөөх юм. Уу, baby, ингэдэг байсан юм уу? Таалагч дээ. За, тэгээ 40 level-ийг ингэж ялгаад дуусгаач ёо гэсэн үү. За, 4 42 хооронд ийм их юмны ялгаад байх тай. Арай, арай. Дуусаа. Энэ чинь маш олонтой голтын үрдэнд лээ, мэдчих явдгийг юм чи. Йоо, энэ арай л том сургуул өвөө. Тэг ямар муухай би л шиг ормооргүй байна. James Brownstone High School гэнэ үү? Ахлах сургууль юм байна. Бай. Эл нэг би ч гэсэн явла. Та 40 левелтэй юм чи чаднаа. Хойлоо гадаа зогсож байгаа. Эмийн шүү дээ. Арио. Хөөй. Тишний гүц. Хөөй. 40. 40. 40 дэвчин. Ой, хаах дугаараа тань.
Fuck, ich bin ärgert, ich schläge. Fuck. Mini Noro hat sagt er. What the fuck, in you all sind Sattel im Bitch da. Du rindest du, du schlägst dich schon. Hast du noch Bumgur auf dich, Simo? Da ist der Bumgur, Tja. Wie nicht? Ich bin nicht mehr. Асхар авахгүй байна. Надруу гэрл. Аа за за. Хасхар авах шиг гайс. Фис. Хасха? За энэ дээр л уур гал. Тийм байна. Окей. За, каса авто тэгвэл одоо юу ягараа? Өө шин дээр хардаа юм зурцсан айлнах. Бокс боё. Нөгөө станц агаар. За окей. Кост Ich bin Kamera gerade hoch in der Truhe. Donald Jones, are you here? Da bin Kamera tief zu schon. Kitte der Haria. Kannst auch nur Kamera tief zu. Asas asas. Kannst auch nur Boten nur Kamera tief zu. Kamera weg. Oh, chincha. Donald Jones. Jo ja. Харахууд зөвхөн харахууд ажилтдаг хөхгүй. Тэгэхээр тийм үү. Гэрлэн онтраа гараа заяа. За окей. Ой, нэрийн дуудахгүй шүү. Нэрийн дуудахгүй шүү. Урал болохгүй. Тэгэхээр зүгээр show yourself гэж хэлж бас хэлэхгүй. Би хэлээ нас. Яриад ч дээ та. Are you close гэлтэй? Are you close? Okay. Oh my god! Putzia! Okay, Demon. Demon schützt ein Hektar, was hieß es schon, guys. Da, die da. Da, ich hätte ja. Ah, ich hätte mitten mitten. Kind ist doch Haria. Bier, Herzschat, den ich mitten mitten. Harry, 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 gestärkt. Teilschat, Dombe. Teilschat, oder? Hanna sieht die Lautschrift in Boral. Зүг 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 биш зүг зүг зүг. Иш иш иш. Behind. Behind. За, guys. Демон. Биш хайн болов. Хайн. Демон болохоор ингээд бидний тэрхний үнэлэмжийг маш өвчтэйгээр унгаан заяа. Одоо нэг тэрхний сэтгэл зүйн гэхээр. Тэгэхээр бид нар одоо хамгийн баг тэрхний үзүүлэлтэд байгаа хүмүүс нь илүү их өөхөх аюултай гэсэн. Окей. За. Хамгийн одоо амттай холбоож байгаа хайчих нь. Яа, зүүн талд дуурлаа. Хэдүүлээ ороод тахны үзүүлэлтэд гайгүй байгаа гэсэн шалгаад. Өө шин дуурад байж тээ. Нэшэ нэшэ. Дуурад байна. Яа. Кей, йоу, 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 йоу. Оо, станороо нэ хараа. Яах гэж энэ тоглоомыг тоглоо ээ. Ээлээ, ээлээ. Яах гэж энэ тоглоомыг тоглоо ээлээ, ээлээ. Би хэрэггүй гэж хэлсэн шүү дээ та нарт. Анхнасаа. За бигэс сүнснийх нь учрын олоо тий. За тэгэхээр бидтрийн олсон үр дүнд бол evidence нэг бол их хүүтэн байсан. За тэгээ ghost writing бол ghost бол тэр нөгөө дифтен дээр бичсэн. Тэгээ дараа нь болохоор freezing temperature амнаас уур гарч ирсэн их хүүтэн байсан. Хамгийн сүүлийнх нь юу байлаа хэлнэх? Spirit box-тэр хариулсан. Окей. Are you close гэсэн чи юу гэсэн тэр дурак? I would гэсэн үү? Мэдхгүй юу гэсэн. Ганц л үг хэлдэм байна. Зөвөн дурак. За, демон юм байна. За, демон гэдэг нь уншаад те. Демон. За, демон is the one of the worst ghost you can encounter. What? Хамгийн одоо нэг навшийн, за навшийн ч байх уу? Ер нь л нэг байж болохгүй юм нэг муу сүнстүүдийн нэг гэж юм да. Attack with all reason ямар шалтгаангүйгээр дайрдаг гинэ. За, тэгээд хамгийн team unique strange нь болохоор demons will attack more often than any other ghosts. Бос сүнсүүдийг бодох юм бол амар их дайрдаг гинэ үү лээ. Явж явж юм юмтай тараадаг тахт. Weakness сул тал нь asking a demon saxophone question on Ouija board won't lower the user's sanity гинэ. Тэр Ouija-гаас асуулт асуух юм бол тэр хүнийхэн тархинд төлөөлж чаддаг юм шиг.
Ийм л энэ да. Ер нь бол энэ сүнс амар их дайрдаг юм байна, guys. Одоо бид нар ч ерөөсөөр хоёр лаалгар байгаа юм байна шүү, тэ. Crucifix ашиглая. Тэгээд тэр усыг нь олъё, тэ. Тэгээ усны би зургийн аппарат болохоор тэнд дотор ашиглаад байгаа юм байна. Би ус. Би усныхын зургийг авна шүү. Аа. За яг уу. Чи би хоёр юм. Нэг имийг ууцсан юм уу? Үгүй. Үгүй би нэг нь авсан юм уу? Чамд Оогоо надад байгаа. Тийм үү. Надад хоёр юм байгаа. Касо нэг нь нуугаа дахиад нэг авчи. Хөө касохын тэрх нь 98% таа ажиллаж шв. За за касох ганцраар. Наа нэ. Би юм та. Аста үгүй юм да. Энэ би энэ Христ энэ юг бариад явж хахад сүнс дайрах уу те? Дайрч юм лээ дөө. Нош. Эцэг боб чамаа. Сүнс шууд ард урдаас ирэнгүүтээ шууд ардаас шууд барьдаг болохоор чи урдаа барьсан ч гэсэн наадах чи гэсэн нөлөөлөхгүй гэсэн. Тэгэхээр чи яг чам руу ирж байгаа замд наадах чи нэ одоо унтсан ч юм уу байж ах юм бол замд нь таарах тохиолдолд бол наадах чи гიშгэж гэж тооцсон гэсэн. Эйлх яаж энэ га шийдсэн үлээ. Тэгэхээр гიშгэх юм бол F Окей. G. Crucifix дээр гიშгсэн тохиолдолд бол яг байх гэхээр хэсэг хугацаанд алга болно. За тэгээд алга болчих үед бол зүгтж бол хангалттай амжин гэсэн үг. А гიშгээгөө тохиолдох юм бол чам сонголт байхгүй юу хүн. Эцэг Бобийн нэрийн өмнөөс чамайг би гарч ирэх гэж тушааж байна. Тэгэж бид нэг саяны юуруу явах гэж санагдаад байна. Энэ биш ээ. Харин би бод бид буруу л явчлаа да. Энэ биш. Тий, энэ ахгүй тий. Эцэг Бобийн нэрийн өмнөөс чамайг би. Йоо, юу вэ? Юу дуурч ба? Хүүди. Дурак зэрэгс юм чи. Нилгцч жолоо. Үш, нөгөө Dirty Water-ыг яаж олох вэ? Crucifix өгч. Бахрус. Чи өөхгүй ер нь дагаад яв. Авч. Айс чинчээ наата наваа тавьчих шил да. Чи ош энэ ара би н хаалганы урд ингээд тавьсан байж таарч. За тийм байна. Окей. Тэгэхээр чи нөгөө талын хаалганы урд ингээд тавьчих. Аль нь? Тэр гардаг юм уу тэр юм? Хаалгатай байдаг нас юм. Бүү мэд. Айл хаалган чи. За энийг л тавьчих таа. Байна аа. Пицца хату. За тавьчих шүү. Оо. Чи энэ цан дээрсээ. Мэдлээ гүйтдгий яа. Зайцсан дэлбээ та. Юу н зайцсан дэлбээ бэлтээ тол явж байна. Зайцсан дэлбээ хар навчтай бүүргэр. Бүүргэр. What the fuck? За guys. Хэдүүлээ одоо нэг юм явж шалгаж үзэх хэрэгтэй. Ойролцоо угаалга өөрөө орж байгаад а юу яа. Нэг бохоос хэдүүлээ хай. Наача галтгаа. Энд гэдэг ус гоожж болох юм шүү. Зүгээр. Болохгүй мө? Оо. Чао. Ах зүгээр би мэдчихэна. Зүгээр зүрэл ойлгомжтой октийн ойл руу ор. Сургууль болгоно октийн ойл. Эрэгтэй сүнсээс тэгээ эрэгтэй сүнс ч угаасаа тэгэл хайш орхон тодорхой үсттэй. Бүх октийн ойлууд бүгд бүгд ялгаагүй. Йоо. Үний октийн ойл шүү дээ. О, нани. Яндэрэг. Их тартай байна шүү дээ. Fuck. Яа. Яа. Өгчөө. Ямар муухай цөчөө чамаа. Надаас ч чадахгүй тийм юм дэжгүй ба. Чи ёо амар төчлөө шүү дээ. Fuck. Энэ нөгөө Америк сургуульд үүдэг нэг бочгины ус уу? Бочгины. Аха, бочгины ус. Юу гээ. Waterfront. За, хэдүүлээ. Нэг дуудаж үз. А, гэхдээ демо хамаагүй дайрдаг болохоор хэдүүлээ шууд 0 до дуудсан дээр хаа. Бүгдгээр нөгөө хамгаалтын юмнуудыг авчихлаа. Хамгаалтын юмнууд авчих тий. Тэгэд өш 0-ийнхөө хаалганы үүдэн тавиал ийз юм шүү. Хэдүүлээ юу яж чагаад 0-ийнхөө тэнцээ очиж байгаа. Биш энэ ойрхон эсвэл 0. Ой. Гэл гэл унтчихлаа. Гэл унт. Гэл унт.
Энд яваад байна. Fuck. Би барьж үшиг гайса. Good luck. Амжилт. Ий, хүүрээ, хэлэ яана. Ие, жижи. За, болио, болио, хойло яв яв. Хойло зайлах уу энэ дээр зүгээр. Зүгэл, зүгэл. Зүгэр яв. Зүгэр л зайл. Юу энэ төр даала билүүл хин тамаатай яв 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 яв. Яваач хасах, яваач, яваач. Түр ёо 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 тэг ёо тэг ёо тэг ёо тэг. Эсэ, Трамп чамайг та. Өшин юм дугаараа дэжтэй гасан хутлаач. Аматат. Дональд Трамп хайжуудалт юм дэвшэн дугаар. Leave me alone. Ий хууд чич, бай бай. Миний до баяртай. За чич. Үгсэн юм. Үгччээ. Үгччээ. Яа, тоогийн багсаа үгччээ. Бай бай. Түгжээтэй. Хаалга түгжээтэй. Та хаана юм бэ? Харин би төрцөн. 2000 years late. Fuck, би барилжчээ. Би барилжч. Fuck, би энэ гад ситуэйшнээс яаж гарах юм бэ? Йоо, яаж зах тал тал юм дуурайх. За болие. Зүгээр намайг хараад л намайг зүгээр барьчих. Биш би одоо яах юм бэ, guys? Тийч амт уу? Та хаана нэ? Чур хана. Та хэм рүүсэн сэтгэх. Ойнд шүү дээ. Чи яа? Чи наана юу хийж байгаа юм бэ? Мэдгүй төөрцөн. Ямар галзуу юм бэ чи? За зүгээр л төөрөл тесрэл. Йоо, за цац ёо, за. Зайлах миний чэнэс хурдхан зайл ёо. Тэр бүр сайн бол жижигээ зарлцсан би үү зүгээр үйлээ суучлаа. Йоо. Йоо, нааш гэж. Йоо, тэрэл. Яа, хөөе яах юм бэ? Орч сүнстэй нүр тулья. Вэ, одоо юу вэ? Юмнууд үлдэчи. Наашраа. Яа, за цац. Юмнууд үлдэчи юм уу? Хөөе явъя. Мэнийг уучих. А нада байга байга уух юм байга уух юм байга. Үгүй бүгдийг нь уучих. Шинэ минийх 86, шинийх 23 байна. Маа сайраа дараад. Хоёр дөрвөл цаа. Ахаа нөгөөх нь уучих. За уучсан. За яхуу. За одоо хойлоо. Одоо чинийх 100%. За хойл явъя. Гэрлээ авцсан. Одоо яах вэ? Хойлоо касах тэр нэг юу яасан штэ. Ус гэж тавьсан штэ. Тэр үнэнд очиад зургийг авчих. Ой, зургийг авах гэсэн чинь ээлж нэх камераа дөхцөн шít чижи. За, тэр камер нь шалан дээр үлдсэн байгаа. Хойло тэрийг очиад. Аа, тийм үү. Эндээс өөр хэрэгтэй юм чи юу лээ? Одоо. Эндээс нь crucifix-с л аа, надад л crucifix байгаа юм шít. Өөр өдөрт авах юм байхгүй мэн дөө. За, за. Түүд авах юм байхгүй мэн. Уртталтаа барьсан байгаа юм. Жиби бомж зүг гэрлээ авсан. Буруу гэрлээ авсан байна. За таны гэрэл чи одоо. Наадха бариад тэгээд. Уу наадха бариад тэгээд нүү тий усгээ дарда. Тэгвэл зүгөр юм шүү. Уу би нөө гэрлээ авах болохоор тий усгэн ажиллахгүй. Oh my gosh. За тал гэрэл чи одоо. Чуу ойлгох уу? Ойлоо буруу явцсан байна шүү гасаа. Ойлоо буруу яваашаа. Нүгөө сохч сонсож шүү. Я fucking би ээж өгөлч яв. Новшин аим шиг аварна. Каса хот ийш штэ. Үгүй штэ хойдоо ийш зал орохгүй мөн. Хойло нөө 0 орох гэдэг юмс тээ. Эхлээд хойло камера авах хэрэгтэй штэ. Камера авах хэрэгтэй штэ. О тийм билүү. Тийм камера авах бол. За за. 40 левелд мэн өгцөө одоо. 40 левелт нөгөө 4 левелт нь л амьд үлдлээ гэж. Харин тий. Чи 4 левелт би 7 левелттэй. Таарс 2 левелттэй нацио. Таарс 2 ядж ах сүнс нь амир. Таарс. Ахад урч пицца цаалгаж. Ган түрүүний пиццаг аваад ирсэн баг та. Шинэ дараа бүр 2 удаа дуурч штэ. Одоо 3 дахь дууралнаа та. Зааж ийж. Хаан, энэ лөө.
Aha, na durch. Einte. Камер нь авцсан. Гэрлэнийг нь авч. Авчлаа шүү дээ. За, окей, let's go. Чаа. Хасах камер шидэж. Let's go. Харж байна. Харж байна уу? Яг хөлөнд орч юм. Авц авцсан цай. Би энэ би эндээс нэг амар юм аа. Аа тий авчлаа. Нөгөө загалмай гэдэг юм дий. Энд яваад байна. Касах цаана хайчих та. Цайли цайли. Юу хамбуу би харцаачлаа нэв шиг. Харьт ямар мох тогт. Хайчих одоо. Одоо 0. Өхтийн 0 руу гоо гоо. Та наадхаа замдаа хайх ёстой шүү дээ, эрэг замд. Наадхан дээр чинь гişigjiж үлчлээ шүү дээ. Fuck. Үй бүмбүг. Тэг наадхаа тэр хаалганы үүдэн тавих юм уу? Үй бүмбүг их хэшидэд шүү дээ, fuck. Харин тийм ээ. Хойло гарья, гараа тэр. Жохон амьсгаа авъя. За тэгээ. Энэ бүр дагаа гараа тэр гэх нацаа үе. Аа, энэ бүмбүгийг бүр аваа шидэд шүү дээ, манай айлуу. За хойло тэр юуг орох хэрэгтэй наа? 0 олох хэрэгтэй. 0 орё. 0 ороод зургийн дараа тэгэл явъя. Тэгээ тэгээ гарья. За одоо ингэж одоо гай гай. Одоо шууд 0 шүү. Тэг чи хэрвээ би өгөх юм бол чи шууд намайг хаяад цухтаар. Тэгт. Хэрвээ чи өгөх юм бол би чамайг шууд хаяад цухтана. Мөнгө лөө. Одоо хоёул ингэ бүтэн тойрч юу? Одоо чи цэгэрээ баруу иргээд тийм л үү. Аа, одоо баруу. Оо, энэ шүү дээ. Fuck, зөвлөх юм байна. За, нөгөө нь бол. Өхтэй нь бол. What the fuck? Яа, fuck. Энэ л одоо эндээ дуудах хэвчтэй шүү нэрээ. Өш, касаа даатаа түүлээр хаалганы үүдэн тавьчих. За. За тэгээ нааш ороод төр. За тавьчихсан шүү. За хоёул яг энэ буулан сууж хаад. Чи зургийн аппарата бэлдээрээ. Аа бэлдсэн. Цаа ч орж ирүүлээс зургийн ам шүү. Бөмбөг өнгөрөөд хаа. Хайр тийм ээ. Тэр нар таа. Би орж ирчээ. Зүр зүр орж ирэх юм наа чи энэ дээр бичгтэл яачна. Доналд Джонс. Йоо яг над руу. Ари хэм. Donald Jonas, show yourself. Пичинжи. А, за жижи. За жижи. Donald Jonas. Одоо орж ирчихэж шүү. Show me us. Гэр дотроод эхэллээ. Fuck. Ирчин. It was at this moment that he knew. He fucked up. Чичи нам пюхцэ. Гу та баригдааг уу? О баригдсан уу? Fuck. За би цухтлаа шүү. Fuck-ийг би ганцаар үлдчихлээ. Яа, одоо би баригдвал тэгэл чичи. Йоо, би чинкнээс айгаад байна тхүү. Fucking ганцаараа үлдэх хамгийн новшин ялангуяа ийм сургуульд дотор. Та нар ч яг уу аим шиг тоглоом тоглолтдаг хүмүүс бол эзэл гаргах л та. Надад бол эд биш байх үнэхээр. Нэрээ. I'm fucking dying. The fucking door is locked. Жижи. За жижи. No, door is fucking not locked. Йо. За зурд ёо ингэж сайлах мэн. Fuck, ёо, бисаа гэдэг цүнсийн зургийн дарсан зойо.
Роо. Гэтэ би даалгавар бийлүүлж чадсангүй. Тэр нөө би тэр хоёрт даалгавар бийлүүлж чадсангүй. Яагаад сая тэр хаалган тэр ирсэн crucifix тэр гэж хэсэнгүй вэ? Гэл за let's the fuck out of here. Fucking гуруулаар ч би ганцаархнаа буцаж гин guys hello 197 доллар hello би болоход 80 доллар надаа 5 доллар өгсөн сая надаа 80 доллар хөө ёо what the fuck сая юу болчихо ёо чи сая чиний араас chase хийсэн үү мэдгүй би бүр зүгээр л чигээр хараал нүдэ анилгүйсгүй сая гэдэг ягаад тэр чиийс зургийг авсан уу авцаа 0-ын тэр хаалган дэр ягаад яасангүй болон яг дээр нь гişгсэн те хэр тий оо энэ дэр гараагүй ш нь авчих яг билинг дэжхад нь авчих за бичлэгээ өндөрлөе доо чи гэдэг сүнсийг нүдэрээ харсан биз дээ сая харсан сая бичлэгэнд бол харсан гарсан тэр зургийг л ойлголт авч чадсангүй те Энтэмээ. Үгүй сайн гэдэг. Эл нэг тэр 0-ийн урд ингээд Jesus-ийн хувь тавьсан байхад ягаад яасангүй? Кишгээд хамгаалсангүй. Касан хоёлыг яг хаалга ягаал тавьсан тий. Тийш тий. Тэр яг хаалга орж ирсэн. Дээгүүр нь зүв зүгээр юуж болох юм шиг ороод ирсэн. Тэгснэ шууд касаахыг бэрсэн. Тий, бүр. За бичлэгээ дуусгалаа. 47 минутын рекорд хийгдсэн байна. Тэгээд ямар ч нэг 30-аад минутын имчлэг орох байх. За тэгээд өнөөдрийн имчлэгийг үзсэн та бүхэнд үнэхээр их баярлалаа. Би бол та нарыг айсан үгүй гэж мэдээгүй. Би бол үнэхээр их айлаа. Тэгээд ямар ч гэсэн даалгавраа бүгдийн бүтэн саяны яг 4 даалгавраас бид нар 2-ыг биелүүлсэн. Тэр ямар ч сүнстэй дийл хийж байгаа. Тэгээд 10 юунаас доош өрөө гэдгийг ингээл олсон. Тэгээд уул нь би тэр хаалган дээр ингэж тавихад дээгүүр нь сүнс орж ирэхэд бидрийг хамгаалах гэж бодсон чи тэр болсонгүй яагаад гэдэг мэдээгүй. Тэгэд ямар ч гэсэн baby. Мо хоёр тэнэг би явла. Зөв тэгээд энэ хоёр яг ингэж тахыг бодоо. Доор description хэсэгт манай хоёрын YouTube channel-ын link нь байгаа болохоор ороод subscribe дарахаа бити мартаарай. Тэгээд миний channel-аас дүнгийн шинээр орж ирсэн бол яг одоо like болон subscribe авчиг дараа. Тэгээд ёо болооч ээ. Энэ чи ямар хэцүү бэ? За тэгээд дараа дараа хамшлуур цаа түр байртай. Пицца. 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 Пицца.